За, сайн мэдээ юу яцсан залуу сайн өнөр ингээд Dragon Ball X Universe хоёроо эхэлцгээе. За, бла бла бла. Start game. Та нар санаж байгаа X Universe нэгийн тоглоо тэгээд ялчихсан. Oh, what the fuck? За тэгж байгаа хилийн салчна баадраа. Япойл дээр сонсон шүү дээ мэдээ. Окей. Өвн би Dragon Ball X Universe 2-ыг тоглож исэн. Гэхдээ яасан болохоор X Universe окей 2-ыг тоглосон гэж нэг нь тоглосон. Нэг нь болохоор жоохон уйтгартай санагдсан болохоор тэгээд тоглох байлцсан. За бөөнөр мэдээч боо ахо саяан ахо гэдэг штеп. За high defense what slow stamina recovery defense bonus when stamina is max this deep by gender low health but high attack power. Attack power rise when health is low and all states rise after regain. Lancet states for both offense and defense. Key refills automatically and attacks resize rise when max. Namekian, Frieza, nah, bunar saiyan bostyo. Mite jirikhte. Appearance. What? Я цэлх өнөр бөм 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 body type нэг амир body биш. Оо амир их өстэй байх тэнэг ээ. А энэ ахт болно. Ice. Уф. Чи хууртай юу гээ. За энэ ахт болно. Энэ ахт болно. Хамар. Хөө хамар гүчш. За полтер хэсэн дээр юм шиг байна. За энэ ст полтер. Яг аврах том чихэл хэрэгтэй. Өндрийн юм болох чил. За өндөр юм байх болно дөө. За тэнгүүтэй пейж даун. Скин тон. Ийм их болгоч л яадаг бол. Цаг юм. Аха. Эй, клоо. Айлын сонгох вэ? За энийг сонгоч. Ай колон. Ногоон болгоч. Окей. Upper body. Аа, энэ юу юм уу? За бас ногоон болгоч. А энэ нь яач? Энэ нь болохоор харамгтай. Оо. Сүртэй харагдах юм байна те.
Flower Body. Аа, энэ нэг болохож байгаа тэнийг харагдах юм аа. Энэ ч юм уу? За хараараа байсан дээр юм шиг байна. Гарна. Гарна болохоор sorry, цагч үрж байгаа sorry. Аа. Инк чи өнөр ингээд аа инкэр тэнийг арилгах юм тий. Ногоон болохоор арай тэнийг харагч. Аялч цаг цагаан тарах юм байна. Пит цагаан тэнгүүтээ энийг болохоор бас цагаан болгочих тий. Тэнгүүтээ өнөр энийг бас цагаан болгочих. Оо. Ингүүлэрээ сүртэй харагдах юм шүү. Гэхдээ энийг бас цагаан болгочих л сүртэй юм тий. За энийг цагаан болгочих. Энэ юу вэ? А бүгдлээ цагаан болохоор тэнийг ахаа. Энийг хар болгочих. Энэ юу вэ? Аа. Оо. Хай, цагаан арай хэтрэх ах. Ямар нэг юм энд ногоон болгомоор ахаа. Гэтэ ногоон тахрахгүй байна. Бүндэр ингээ орчих. Name and voice. Voice. Яаж би дуурах вэ? Voice нь яагаад дуурахгүй байна гол нь? Энд дэр нэг сорим морь байна уу? Тийм биш үү? Хүрлээ. Voice нь яаж дуурах вэ? Энд voice back дуурахгүй л байндаа voice нь тий. За яцсан дараа нь салчнаа байна. What fight style do you prepare? Oh, I like up close, nice and personal. I'll hang back and thrust them. Close or far, I keep planted. Okay. Oh, сүртэ. Гүнэр дуугийн сэлэн атгач. Юу энэ скрол? This is the last time I gaze upon this planet. Юу энэ фриза манай планет үг сөнөхч. I will change the future. Ирээдүг өөрчлөнө гэж. Энэ үг Гокугийн аав нь шүү дээ. Кокош. Why in the hell are you attacking us? So the legendary Super Saiyan has shown up. How very unsavory. Oh, Golden Freeza. Allow me to continue my vengeance.
Би хүр энэ фрэс хамаг цэргүүттэй хамт сэрвэж штэ. Юуи? Хот. Аа нөгөө дайснууд нь шүү дээ. Окей. Capsule Corporation. Оо би өрөөд ирлээ. Сүртэй харагдчих шив. Оо Вегета. What? I finished that training armor you asked me for. I found some wonderful material. So it that's right. I made some state of the art. I'm such a caring. Come on, be tolldmar. Come on. One incoming report. Upon assessment of the situation, I have concluded that. Just wait 1 minute. Oh my god. What was that for? You've been specifically chosen for that critical mission. Now go out there and do it. Юу ба энэ ямар тэнэг хоолойтой юм? Миний хоол арай энэ биш яа гэстэй. Биш агаа та. H names and all. Сайн бэрчлээ. Welcome home. Окей, окей, окей. Supreme Kai ishta. Oh, cheer up. Цаг хугацааны Supreme Kai гинэ. Come on, би ямар ishta нэг нэг. Доо могийн сэтгэлээр action руу нормал. Okay, okay, whatever. So, shift boost dash, blah blah blah, emote, cooter dash, talk, call vehicle, you know, what the fuck. Check play repo, ask for the lobby menu. What? Oh my god, би шууд гарчлаа шүү дээ.
За байж агаар би бичлэг хийж байна. Харатхи what the hell нэг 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 юм гацаагаал байна да. Миний PC байж агаар. Хэрэггүй өнөөдө гаргатахыг. Гэхдээ энэ их нөгөө их RAM хэрэгэлдэг болохоор бас гацаад байж магадгүй. Гацаад байх магадлалтай. За одоо. Окей, whatever bro. За би харчлаа. Одоо явах хэрэгтэй лээ. За бүүнро options game settings music болон на юм байхд болно. Voice chat microphone vibration. Окей. Control settings whatever. Player list. Окей. Энэ онлайн хийж болох нь. Player data. Окей. Тэр энд дээр дарж ич нэг ходуу хоолойг сонсох байсан юм ба штэ. Би тийж эсэх дээр дараад ирсэн байна. Баг. За за бүр болохгүй бол дараа нь салчихна. За тэгэхээр бүндэр хаш явах хэвээр л. Энэ гаруутай ихлэ уулзах хэвээр л байна. What? What's the matter? Hurry up, go feed the old man. Sit, okay. Building with the light blue door. Okay. Light blue door, no? Oh, in ямар амир sense ихтэй юм бэ? God damn it. Hey, it's me. Hey, it's me, Goku. No. Join settings. Control settings. Face down. Shit. Camera setting. Camera speed. За одоо гайх واخа. Hello. Сайн цаана. Одоо энэ газрыг олох гэж бүгэн л байлт юм аа. Цэгэр хаалгатай. Юу гэсэн те? Өнөр эднэрээс асууя та. Резо. Зап. Асууж болохгүй маа нэгэд. Хурдан гүйдэг нь айлна гэлээ. Оо. Sign battle. Би өөр газар л яваад байна тий. Би нэг хурд явах гэсэн чинь. Story event юм ээ. Оо, тийш нь очих хэрэгтэй байна. God damn it. Гэс гүүх хэрэгтэй байна л та. Тэг бүүнэр нэг хальт толчаад. Худалдаж үзье да.
Аа, тэр 140 гэдэг нэртэй юуроо очих хэвээр байна шүү дээ. Дугаартай хатуулж хэвээр. Гарид гэдэг нэртэй хүн байна. How are you? Come here to check important information about missions. If you're ever in doubt, give me a shout. Okay. Weaved trails. Okay. Everything. Boost dash нь болохоор shift мөн байна те. За. Cool. 34. Okay. Whatever. Map information. Окей. Окей. Одоо энэ тэр ээ да. Тупу. Би элдер кай чи элдер кай хайж байна гэж байна. Би сонсгийн доон дисрав. Софтинг шоп руу очсон гинэ. Окей. Шот. Ишин явал байгаа юм шиг гоин такс чи. Клофтинг шоп нь хаана байгаа бол тоо. Шоп гэсэн юм байна уу? Энд бол нь стори эвент гэсэн байгаа аахгүй. А энэ ах шиг үү, тэ? Why are you wondering? Okay. Elder Kai-г л би хайгаад ах шиг байна. Академиэр явж ирсэн гинэ. За, тийш нь явъя да. Shift дээр дарах нь бол зөв л юм. За, энд нэг гарах шиг. God damn it, Hanan. Та хаши ямар гоо. Тэнэг геймплей. Нисэж явмаар ахчихсан. Supreme Kai, Elder Kai. Гэт агац. Оо, энэ чи ишин юм. Би нэ контрол дээр дарчихад баг. За, элдер кайло гээд фонор өрчлөө. Зав гэнэ. Окей, whatever. Бла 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 бла. Ортом фонор тултахаар байна. Hey there, wait just a moment. Why if it isn't there, Supreme Kai. Kai of time, and here I was just popping others into my own head. What the fuck? Ah, blah blah blah. We told Mara. Come on. What's that? Time patrol rare. Okay. Whatever. Бөндөр хүчээ нэмэх хэрэгтэй. Левел нэмэх хэрэгтэй. Оо, 761. Коко ахтайгаа үзчихэ. Яг хөөд. Come on! Юу хөөрэ? Цогтаачлаа. На гарчээ. Хүчтэй.
Хүрлээ сама яллаа. What? God damn it. Okay, let's fight, bro. Make my rookie time patrols here. Okay, rat zig ustakh. Okay. Yeah. No matter how much trash there is, it's still trash. Hey, can I get your help? Oh. Ooh. Ooh, you look good at what? Oh my god. Oh, wait, what? Meteor crash. Oh. Keep fast. Ooh. Alternative. Ah. Oh. Чим тулж явах дээр ирдэг юм бэ? Оо. Аа, сүртэй дайрлалтай. Ийе хүр наа цахаа даа. Кигэ би яаж нэг буу голно? Кига ясно. Тайцара. Спейс дээр дарах юм. Альтернатив. Ки Киман яаж нэмэгдэх юм бол оо энэ зохиосны дараа нэмэгдэх юм шиг байна тий. Finish easy. Clear. Rank Z гэнэ үү? What? Level up. Хоёр фейс юм чи. What? What are you doing? Now, Piccolo. Do it. Special beam cannon! Cannon! Yeah. Damn it! Serves you right. Where did? Find him, Ben. Шин хүчтэй болмоор байна. Players who have transferred backup.
Ooh, Kaiken X or X, oh my god. Yacht, Rebellion, Spear, Answer, Destruction, what the fuck? Over the flowing skis cannot transfer. Savage. За, select hero гинэ. Юу hero вэ? Ace. Би энэ hero-гоор явах лээ. За, bonus яач заяа. Хинийг авчий. Энийг авч. Hero selection can only be from this first time I find the selected character as Canton City Hero. Okay. Okay. Yes, come on. Асуртай. Аа, whatever би энэ гачи юм нэг уншмарг байна. Цагийн гарцтай. За харъя. Аа, use port or blah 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 blah. Тэнгүүтэ shift дээрээ дар. Pa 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 pa. Okay, whatever. Oh, сүртэй. За бүгдэр тийш нэ яваа да. Даалгавар руугаа явсан дээр л үүтэй те. Ай. Айна. Greetings. Ла. Окей. Бла бла бла. Оо, гин. Юу вэ? Confirm. Окей, өнөр нэг даалгавар биелэлч. Юу вэ? Аа, би өөр хүн авах боломжтой юм шүү дээ. Тимээ сонгох гинэ. Кэ өөх үрэв би бэнсэлчлээ. Fuck. Finish Elder Kaistrel. Okay. All right. You want to know what it means to be a part of the time patrol? Well, listen up and listen good. Let's start with the basics. Activate that trusty scouter of yours if you would. See all those items lying around? Well, pick them up. Заачаара. Нэг дээрэ дараад research your surrounding. Окей, нэг дээрэ дарж явах юм байна. Окей, ку дээрэ дарах юм. What? За би нэг дээрэ дарсан чинь хайж чинь тий. А тэр ах. Яач боох уу гол. Оо. И тэр дарж байна. Тоо би фомор эште. What the hell? За байж бүүнрэ options руу харж хаад. Control settings, key plus Q тэр дарж байгаа гэж key plus та их нэ. Shift тэр дран. Алт дээр дарах юм шиг байна да. Аа, зөв.
За би кодэр дарах юм ба. Би материал айтмыг авчлаа. Одоо явах лээ. За өөр юм байгаа мó. А тийм биш. Level 1 Elder Kai. Оо, тэнд нэг айтам. За, болсон. You can acquire items. Okay, okay, okay. Obtain items, skill, blah, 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 okay. Айтмыг ашиглах боломжтой гэнэ. Now, let's head over to the next area. You win. You can use twice gates, transport, runner, radio. Okay. Okay, whatever. Whatever, bro. First things whatever, first, bro. You'll need to use that gate. How's it work, you ask? Why, simply lock on and approach it. Bon voyage! Lock on, Xna. Oh, you can lock on. Cool. Oh. Lock on гэдэг нь юу юм бэ та? Маус хурд дээр дараа lock on. Oh, you made it in one piece. I'm a happy guy. Your scouter can be used to zero in on friends. Take a gang, would ya? Юу гэсэн бэ? Хайт нэ нэмс. Оо, тийм тийм гар. Christmas. But that's okay. You can help him. Remember, when you're down and out, use assists to provide your friends with backup. Ooh. Ингэж идэгэх юм байна шүү дээ. Okay, whatever, bro. Assist and freeze cool assists. Man, I got my clock cleaned. Thanks. I needed that. Hold on. Something's headed this way. Something bad. Би шилждэг техникээ яаж ашиглах вэ? Нэв enemy, нэв supporter. Okay. Okay. Нэв enemy where? Хана. Оо, хоёр гар шүү. Йоо, easy, bro. Хана, хана. Тинс. Нада ки байхгүй болохоор хэцүү нэ. Би ихтэй сайн зодчих кит болох нь. Тийм байх тий. Сайн зодчих кит болох. Нада сохт хэрэггүй юм уу? Интернет. За бүндрэ маус хоёрынхаа дайрлалтыг хийчихье. Хийчихнэ. Yeah.
Watch this time. Wait. No, I'm sensing something else. Your scouter can reveal hidden enemies. Why not give it a whirl? Хаа нэг болно. Аа, нэг дээрээ дарна гэж байна. Окей. I know that, bro. Тэд нэг Kawaii man. Юу гэж байна? Okay, close. I want close. So. Oh my god, би зохимоор ах юм. Close юм арах юм би бол та. Fuck way. Тэр энэ байдлаар явахаас энэ байдлаар ялахгүй л энэ. За одоо. Одоо цогц. Come on, бүрээ төрөөч. Эй, крилийн алчдаг нас юм гэдэг юм. Тийм ч юм уу. Тоттой. Oh my god, шууд дайрах байсан юм. What the fuck? What the Зохтох хэрэгтэй. Right. Energy blast. Boom. Ямар хүчтэй юм бэ энэ гарууд. Хөө, миний дээр ирсэн юм. Оо, хоёр эсрэг нэг болох хэрэгтэй байна. Oh my god. God damn. Оо, би яаж шилдсэн бэ дэрөө? Оо, ингэж шилдсэн юм. Миний хүрт ямар хөдөлгөө шаарай.
Oh god damn it. Стрельнуть в меня ты. А, шилчтэй биш үү, тэ? Тий, шилчтэй байна. Стрельнуть в меня, па, шилчтэй байна. Oh my god, би чамтай тулдах байгүй шүү дээ. Би энэ муутай тулдах гэж шүү дээ. Юу гатмаар ах чи. Oh my god, are you kidding me? Юу гэж мэтрэл юусэн гэнэ? Oh my god. Би шилждэг ашиглаж үзэж байгаа. Наа зөхөнгүүд би шилжих нь хараа. За, наа зөх. God damn, би шилжихгүй шүү дээ. Оо. Оо, түрүү бол амар амар комбо хэрэгжилчихсэн. Одоо комбогоо хийх юм. Come on, who did this today? Ooh. Yeah, I'm not feeling hot at all. Yeah, ha. Ямар хөтгөн бай ядчаа. Бум, ёй, энэ амар жижигхан болохоор цохиж чадахгүй байна би те. Өө, энэ муу зөвөөр хараа. Наа болохоор цохиж чадаад байгаа байхгүй. Чамд энийг л ашиглах хэрэгтэй. Мачи. Мачи. Оо, болцсон шүү. Миний хүрт. Oh my god. Наа болцсон. God damn it. Oh, my chichi. Chichai. Кё. А окон. Бэцгара. Комбо листийг харчих байна ро. За. Маус 1111111111. Тэгэнгүүтээ. Маус 2, эсвэл маус 2. Дөрөв дэх маус 1. Тэгээ маус 2. Strong attack. Маус 2 2222 гэж байж болох юм байна. Эсвэл 2111 гэж байж болох юм. 211 нэг
1-2-1-2 ингэж ээлжилж байна. Оо, strong attack ашиглаа байна. God damn it. Яй тоочла. За, ошо. Good job. Clean house. Something else is closing in. Hold on. Isn't this гинэ? Warning гинэ. Амар хүчтэй гараа орсон. Яа хүрээ. Яйт ма яа чам. Оо, ёо. Манай төлөө хүмүүс шүү дээ. Oh my god. Дайсан болчихлоо шүү дээ. Энэ хүмүүсийг ялах хэстэй байх та ямар хэцүү даалгавар аа. Йой. Комбого эргэлэх гэж би ядж байна. Йой. Би өхлөө. Оо, таамаг. Амцсангүй. Оо, хэдшот. Хачжоо. Үхчихэж байгаа юм уу? What so fucking easy, man. Оо. Тэгээ амар их цостой байна гэж хараад байсан. Гүү хэлсэн байх та. Хүү. Оо. Альтернатив юу ашигламаар байна? Оо, чааса би эрх нь хүлээж байгаа зөвхөн болохоор. Оо. Йоо, амар удаа хүлээж байгаа гэхээр амар их бөмбөлөг шидтэй юм биш. Yeah, би үхлээ. Yeah, би үхлээ. Цахтараа. Крисин, help me. Дахиад. Дахиад. KO, yo. Үхлээ штэ, yo. Ultimate finish, nice. Clear. Oof. Яг үхчих штэ. Хэдэн level нэмсэн байна? Key plus. Vanquish. Oh my god. How enemy save laugh гинэ. Okay, whatever. Орон дээр нэмчлээ. Whatever. Hey there, glad you're back. I was okay, whatever. Blah blah blah. God, if you max it. Тэг болох юм бол К болох юм байна. Кин 2 болох юм бол Super Ultimate. Dax Max гэмээр нэ.
Use it to boost dash, okay. Би яаж хоёр ultimate attack-а хэрэглэх үү? Secret words. Ultimate attack-а яаж хэрэглэн гэнэ? За байж гар. Choose change equipment from the lobby menu гэж хэлсэн. Окей. Оо, ямар олон юм бай. За, энд дээр дараа хэлчих та. Энд. За, аа би энэ асуултын тэмдэг рүү очихгүй. Энэ яадаг юм? Deal the Cyan Brothers. Би энийг ялаагүй юм байна те. Юутсан бүндэр ultimate attack хэрглэж үзье гэх зэрэг. X skill. After image гинэ. Okay. RF. RF дээр дараад Full Power Energy Blast. Instant Rise гэж. Meteor Crash. Okay. Ойлгомжтой. Instant Rise. За, оо Super Kamehameha гэж. Hey, it's me, Goku. Hey, it's me, Goku. Vegeta гэсэн болоо. I crushed it. Дэлс. Бүх энэ хэстэг гэж байна. Окей. RF. RF. Маус үүтэй. To you, Kakarot. I understand you're a creep who's bent on destroying Earth, and that's why I'm gonna stop you. Oh my God! Yeah, I am hurt. Stop it, Captain. Once you do, you'll regret this. You just keep getting stronger, don't you? Let's see how strong, huh? You and Goku, we got to do it together. Fine, we can fight, but I won't go down so easily. Let's go, Kakarot. We'll end this. Йой, намайг чарч хийж яхад. Би Гокутай өсөж штэ. Яагаад надад садаа болоод байна? Now we're talking. This is starting to get interesting. Оо. I didn't think you'd be this strong. Ooh. RF mouse next to it. Seems my power wasn't needed. New enemy. Fuck. The Saiyan race. Took too much damage. Impossible. What's with this power? With your power, you can't possibly. Any hurt? Oh my God. Don't get yourself too excited landing a blow on me. Oh God damn it. Йой, наа цохотох юм уу олоо. За байж та. Надад хүчээ яаж нэмэх талаар
Заавар хэрэгтэй байна. Control setting key blast boost e lock on circle target dragon radar skill display ultimate attack r r дээр дарах нь дуулна r тийм биш үү? Oh my god, хол хол instant trace. Яа, би энэ ультимейт атак гэж чинь тарах гэсэн байхгүй. Бум. Oh my god. Okay, yo. Easy. What? Warning, oh my god. Чин enemy юу? Yeah, Gohan kid of love easy. I'll train you. Kid? Please, go easy on me, dad. Go easy on me, dad. A child of a Saiyan and his earthling is strong, right? Show me. We'll defeat you. Ultimate finish. Easy bro. Ultimate attack-аас орсон гэдэг чинь болж байгаа байхгүй. Finisher conquer lead attacker unbeatable. Oh. Okay. 5-аас 8 level-тэй болсон байна нэ. Аа, шинэ skill талсан. Evasive skill spirit slash. За тоглоод байвал тоглоод амар юм байна. Ер нь юу шүү? Скилээ харахтаа яаж хардсан бол? Control. Ultimate attack, nick, scouter, chat, forward, backward, bla bla bla. Би энэ дээр дарж харж болох уу? Энд болохгүй юм байна. За за бөөндөрөө гэд энэ эпизод дуусахцгаая да. Дараагийн эпизодор уулзтлаа. Төр баяртай. Маа гацчлаа. Төр баяртай.